Hi guys. За, манай YouTuber өсвөрийн сайн дурын байгууллага юм байна. 13 дугаар элчний эхний влог маань эхлэхэд бэлэн болсон байна. Yay! За, тэгэхээр бид нар энэ удаагийн бичлэгээдээ юу хийх вэ гэхлээр хөөрхөн золцох төрийн бус байгууллагын бяцхан амьтдад зориулаад хандив цуглуулж байгаа. Тэгээд тухайн хандивын маань хайрцаг хэрхэн бүтсэн талаар энэ видеонд маань гарах болно. Тэгээд энэ видеонд маань хандивын баг болон YouTube-ийн баг маань хамтарч хийсэн байгаа. Тэгээд нэгдүгээр баг буюу гоё чимэглэлийн баг, хоёрдугаар баг буюу хайрцгийн баг гэж хоёр хуваагдаж явсан байгаа. Тэгээд та бүхэн бичлэгээ тухлан сууж таалан соёрхоно уу. Community дээр. За, тэгэхээр хэдүүлээ үзэлцгээе. За, ингээд та нар ингээ гоё наашаа ингээ хараарэ гэдэг байхгүй юу? Та нар ингээ бөөгн рүү зогсоож. Ее. Надаа тийм ээ, надад тодруулагч байгаа дөрвөн өнгийн тодруулагч байгаа. Тийм ээ, өөр юм асуугаад. Тэр хайрцаг дээр бас бичиж байгаа. Тэгээд ярьж байгаа намайг тийм сэтгэлийн дэм өгсөн гэдэг. Тийм ээ. Тийм, угаасаа сэтгэлийн тэнхээтэй амьдрах хэрэгтэй гэж. За, сайн байцгаана уу. Тэгэхээр би ингээд ярья даа жишээ. Манайх бол одоо хандивын баг байгаа. Тэгээд манай баг яг <clears throat> одоо бичлэгний багтай хамтраад одоо гоёлын юмнууд авахар явж байна, тийм ээ. Тэгэхээр тэгж ойлгож байна. За, би сайн харагдахгүй ч магадгүй. Гэхдээ зүгээр дээ. За, баяртай. Тийм ээ. Би төөрчлөө. Төөрчлөө. Тийм ээ, одоо яг хаашаа явахаа мэдэхгүй л байгаа л даа. Гэхдээ ямар ч гэсэн хүмүүсийг дагаад явж байна. Тийм ээ, эдгээр хүмүүс бол яг төөрөөгүй юм шиг явж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийг дагаад явна даа. Оо, ийшээ явах гэсэн юм шүү дээ. Олчихсон. Тийм ээ, олчихсон л байсан юм бэ. Би л төөрсөн гэж одоо тийжээ хөөрхий. Тийм ээ, энэ ингээ манай нөгөө бичигч юм ч. Ее. Ее. За, тэгэхээр бид нар ингээд салахаар боллоо. Одоо ингээд салахаар боллоо. Тийм ээ, ингээд сая анхандаа нэг салсан тий чи. Одоо дахиад салж байна. Тэгээд тал нь болохоор энэгээр ингэж яваад тал нь болохоор тал нь буюу ер нь бол бид хоёр энэгээр ингээд явах байгаа. Тийм ээ, ингээд бид хоёр явж байна. Ее, тэгэхээр бид хоёр одоогийн байдлаар ингээд хоёр газар орсон байгаа. Даанч ерөөсөө олигтой юм олдсонгүй. Тэгэхээр бид хоёр одоо ингээд үргэлжлүүлээд хайсаар л байна. Ерөнхийдөө бол тэр орсон хоёр газар хоёулаа аймар хог юм байсан л даа. Тэгэхээр зүгээр тий. Угаасаа бичих хэрэг юм байгаагүй. Тэгээ бид хоёр ингээд шантрахгүй гээл амьдарч байгаа. Одоо энийг ганц нэг бичих хэрэг байна. Ингээ харах юм бол тийм ээ. Тэгээ одоо ийш орох гэж байна. За, тэгээ баяртай. За, ингээд хүмүүстэй таарлаа. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Юу энэ да? Ингээд бид нар ингээд салж явсаар байгаад ингээд эцэс анхны салсан хүмүүстэйгээ таардаг юм байна. A little longer than a few minutes later. За, ингээд саллаа. Баяртай. Тийм ээ, салъя гэж салсангүй салаа замын эрхээрээ саллаа. Үгүй, та нар ингээ гоё ярихгүй бол хүн үзэхгүй штэ чи гоё ярьцгаа ярьцгаа хүүхдүүд минь ярьцгаа. За, баяртай. За. Тэгэхээр бид хоёр Тийм ээ. Өө, би нэг болчих. За, ингээ бид хоёр ингээд явж байна. Үхэр тэрэг гэсэн хаана байгаа бол а тэр байна. Оо, нааш хоёул яа. Тийм ээ. Энэхүү амжилттай зам гарч чадлаа. Тийм ээ, бид хоёр маш амжилттайгаар зам гарсан шүү, Монголын ард түмээ. Биднийг дэмжээрэй ч. Бид нар юм олох болно. Манай нөгөө баг тийшээ тэгээ явж гин. Та нарт харагдсан уу? За. Харагдахгүйсэн ч яах вэ? Зүгээр. Бид хоёроос харагдчихвэл болоо да болоо. За. Тэгэхээр бид нар одоо энэ үхэр тэрэг рүү орох чинь. Тэр байна манай үхэр тэрэг. Тийм ээ. Үхэр тэрэг. За, ингээд бид нар ингээд хайж явсаар нэг бичиг хэлгийн газар олсон боловч юу ч алга, бид нарт тохирох юм алга. Гунигтай байна. Би гомдолтой байна. Монголын ард түмэнд би гомдолтой байна шээ. Одоо тэгэхдээ зүгээрээ. Яагаад та нар бичиг хэргийн дэлгүүр ийм цөөхөн байгаа бэ? Харин тийм ээ, одоо бид нарт ингээд жоохон ч гэсэн бичиг хэргийн юм хэрэгтэй байна. Юм цуглуулмаар байна. Бид нар одоо ингээд гоё амьдрмаар байна. За, би жоохон солиорчлоо, уучлаарай. Энэ хэсэг монтажинд явах байхаа. Энэ хэсэг ингээд edit хийхдээ далуу болох. Ер нь намайг бэлэн насаарай. Тийм, ер нь би байхгүй байх шүү. Тэгэхээр баяртай гэд. 2,000 years later. Тийм ээ. За, одоо тэгэхээр бид хоёр бол юу ч олсонгүй. Өнөөдөр жоохон азанд харьсан өдөр байна. No! God, please, no! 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 Гэхдээ зүгээр дээ. Бид хоёр болох л болно за юу. Ядаж тэр хэдтэй гоё ингээ очиод туслах болно. Тэгээ бид хоёр угаасаа ингээ гоё юм олдохгүй л юм байсан юм байна. Гэхдээ зүгээрээ ер нь савдах нь ч буруу байж. Гэхдээ зүгээрээ бид хоёр гоё явсан. Одоо ингээ эргээл их дэлгүүрээ хайгаал хайгаач ч гэдэгтэй угаасаа ханаа ойлгомжтой л тоо. Гэхдээ ямар ч гэсэн ингээл явж гин. Meanwhile, in our universe. Гоё юм зүйл гоё л. Ингээ салт юм байж. Харин тийм ээ. За, байж байгаарай, байж байгаарай. За, ингээ саллаа. Баяртай. Тийм ээ. Салыг салсангүй салаад Бид амар ингээ ярьж бичлэг хийгээд байгаа байхгүй. Хэдүүлээ бүр юу ч үзэхгүй шүү дээ. Чи гоё ярьцгаа ярьцгаа өнөөдөр минь ярьцгаа. Баяртай, баяртай. Good luck. За, бид гурав яах гэж байгаа лээ? Ярихгүй бол болохгүй байна. Бид гурав хайрцаг авсан. Амар хөөрхөн хайрцаг. Зэлбэн муур муранд тусалж шít. Гэж. Ингээл зам туслаад явж юм яг юм шиг харин тийм. Гэтэ одоо зүгээр хайрцаг. За, ингээ бид нар KB рүү орж ирлээ. Тэгэхээр энэ бараг болохгүй юм шиг байна да. Саяntаараа буцаад очих уу? За, ингээ дахиад нүүх гэж байна. Бид нар ингээ та нар ингээд сайн үгээрээ сайн байцгаана уу та нар? За, бид нар ингээд эргээд KB рүү орж ирсэн байна. Тэгээд энэ одоо бид нарын бараг 2 3 дахь оролдлого ийшээ орж ирж байгаа. Тэгэхээр амжилттай болох болтугай. Ее. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар ийшээ ирэх гэж маш их замыг туулсан байгаа. Ингээд ийшээ бол бараг 3 удаа орж ирсэн байгаа. Тэгээд эцэст нь одоо ингэж орж ирсэн байна. Ингээд манайхныг ингээд харах юм бол ингээд манай хэд бол энд ингээд авах нь аваад хүлээх нь хүлээгээд сууж байна. За, наашаа харцгаарай хүмүүсээ. Тийм ээ, далцаагаарай. Тийм ээ. За, ер нь манайх нэг иймэрхүү энд бас байгаа. Тийм ээ. Ее. За, ингээд бид нар ингээд ажлаа дуусгахаар явж байна, хичээж байгаа ч шиг. А тэгээд манайх одоо удахгүй хандивын хайрцаг бэлэн болох болно. Чи хэлмээр л байна тийм ээ. За, одоо ингээд бид нар ерөнхийдөө бол хайрцаг хийж эхлэх гэж байх шиг байна. Тийм ээ. Ее. Үлдэж байгаа нь гэж Тийм, дахиад. За, манай ингээд үйл явц үргэлжилсээр байна. Харсан уу, ийм сайхан ийм хөдөлмөр хүч хөдөлмөрөөр үүсэж байгаа шүү дээ. Та нар тэгэхээр мөнгө хандивцгаагаарай. Тэгээд бид нар энийг сайн үйлс бишээ, сайн зүйлд хэрэглэх болно. Бид нар ч хэрэглэхгүй дээ. Тийм ээ. Биш ээ, үрэх бол биш ээ, бид нар ч үрэхгүй. Тийм, бид нар үрэхгүй. ингээд сайн зүйл тань. За, хандивлах, за, хандивлах гэдэг. Байгуулсан. За, та нар гоё ойлгоцгоорой. За, шууд ярилцлага авна. Сэтгэл ямар байна? Гоё гоё. Угаасаа араас наац. За, сэтгэлдээ хуваалцсан. Гоё яана. 7 8 цаг гоё байна. За, гоё л юм тий. Аймар гоё нөгөө ингээд 13 дугаар хийж байгаа хүүхдүүдтэй ингээд Сонсогдох уу? Гэтэ ярья. Окей. За. Сэтгэлдээ хуваалцсан уу? Гоё юм чи. Жоохон ядаж байна. Аймар гоё хүүхдтэй. За, хамгийн сүүлийн манай интервьюд орох уу? Наб сэтгэлдээ хуваалцсан уу? Өөр хэлэхгүй. Аймар олон түлэгдсэн дээ. Түлэгдсээр л. За. Тэгэхээр аймар бүгдийг бараг За, ингээд манайд гоё наа. Бас ингээ гоё наа. За, ингээд манай энэ хоёр болохоор сайхан постэр бэлтгэж байна. За, тэгээд ингээд та нарт үйл явцаас харуулах юм бол ингээд Canva дээр ажиллаж байна. Аа. Хоосон биш тий. Жоохон хоосон л л та, жоохон цэгцтэй. Гэтэ гоё наа. За, ингээ манай энэ хэд нь бол энэ сууж ин заяа. Одоо бусд нь болохоор За, ингээд бид хоёр эндээ ингээ ирлээ. Манай гэсэн чинь сайхан булагнаад хоол идээ сууж гин. Бид хоёргүүгээр. Гэтэ гоё юм аа. Тэгээд тийм ээ. Тэгээд. Яаж цаашаа шавх юм бэ? За, манай сүүлийн үлдгэсэд. Flashback.